Шинэ боовондоо би тостой гандам үгүй. Тонгойж байгаа охиных нь би дотоожийг нь Алайс. Ямар аймшигтай үг вэ? Yo, what's up, what's up? За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, нэгэн reaction party-г одоо хийхгүй бол болохгүй нэ. За, энэ юу вэ гэхээр мэдээж зуны 6, зуны 6, 106-г нь зуны 6-гийн бас main artist гэж би ойлгоод байгаа. 113. За, хэд хоногийн өмнө бол Гинжинтэй хамтарсан одоо бас нэг тийм зууны 6 гэдэг нэртэй нэгэн уран бүтээлийг бол гаргажээ. За, тэгээ хэдүүлээ тэрийг бол өнөөдөр үзэхгүй бол болохгүй. Яагаад гэвэл үзэхээс өөр аргагүй. Ер нь алдаж болохгүй тийм уран бүтээл байгаа. Let's go. Шинэ боовондоо би тостой гандам үгүй. Тонгойж байгаа охиных нь би дотоожийг нь сугуулъя. Хуруулаа минь чихья, орой жонгоо нухъя. Эргэлдэх нь надья энэ дэлдэг янзаар шалцъя. Тоглоомонд нь За, явсан. Даваасүрэн халзаа. Зууны 6. Гоё эхэлж байна ой. Хямар хямар. Ooh, damn, man. Өөрөө дуулж сурсан ямар ч мэргэжлийн гамгүй, өөрөө хичээж турсан ямар ч даяар гамгүй. Hey. Хэмээл тулсан эргэж буцах замгүй, өөрийгөө насаараа тулсан илүү хуцах хамгүй. Чиний мэдэхгүй зүйлс өрнөн хөшигний цаг борогдуулах бороо шайг нүдэртэн цаг Орсын мам худлаа пистаку тажуу дамсгал булаахад тавгүй холхон байна надаас сайхан нэрэлдэж жагсам андууру пистаку дүдэш нэг үзэн даанч түн гарны хайж таахгүй гүлэгнүүд хэд даврал буцаан шүү азтаа саварт хараадаа чадах Азтаа саварт. Энэ дүрсэн лалууд минь та нар би кондишн гэж дуудъя. Аранд бин зогцсон бол яа хүч яваазгүй ажил хийвэл дуусал дуусахгүй бол чи аванзгүй хамгийн зурштай motherfucker-гийн хоцон маратон огтын хурд эрдэм минь намайг хурдсан тип like наран зун. Яри яри я их мөн их найд ярья. Гудамж цария 3 2 1 дарья. Яри яри я их мөн их найд ярья. Why are you serious? I'm a pit bull терия. Тохон шинэ боовондоо би тостой гандам үгүй. Тонгойж байгаа охиных нь би дотоожийг нь сугуулъя. Алайс. Ямар аймшигтай үг вэ? Эргэлдэх нь надья энэ дэлдэг янзаар шалцъя. Тоглоомонд нь хороо дүрээ толгой дээр нь тухалъя. Долоолцож хоорондоор нь хип хопыг нь сугалъя. Рэпперүүдээр надья энэ дэлдэг янзаар нь дуудъя. Хорон үгсээр байлдъя би хип хопороо шалцъя. Яри ярья их мөнгө их найд ярья. Гудамж цария гудар дуусаад бүгд харьяа. Хүү, энэ хэсэг нь бүр алах юм аа. Гудамж цария 3 2 1 дарья. За, 5 сарын 31-нд зуны 6. За, энэ жилийн зуны 6 бүр алах нэ. Тэгээд за миний ойлгож байгаагаар одоо хэн 113 чи энэ жилийн зуны 6-гийн л ер нь main artist гэж би бол ойлгоод байгаа. Бас буруу байвал та бүхэн доор энэ наа чи биш шүү гэд бичээрэй. Эсвэл одоо тэр нь мэрнэ гэд ингээд засаад сайхан яваарай. За, тэгээд ер нь бол зуны 6-гийн маш олон дуунууд бол 116 113-аас бол гарч ирсэн. Тэгээд хэдүүлээ бол айгу цөөхөн ер нь reaction хийсэн. Тэгэхдээ энэ удаагийн reaction бол бүр үнэхээр нэр алдаж болохгүй reaction байна. За, яагаад гэх юм бол маш гоё хамтрал байгаа. Гинжинтэй хамтарсан хамтрал. За, сүүлд бол Гинжингийн дуунуудыг нь бол ингээ харсан. Ер нь бол next level. За, энэ дуу ч гэсэн үнэхээр күүшээд тэ бүр юу вэ? Юу юу хичнээн дууны sample вэ хараалаа. За, бүгдээрээ сонсъё доо. За, энэ яри ярья их мөн их найд ярья гэдэг чинь Wolfism-ийн нөгөө Hustler Ambition тэрэн дээр ярьдаг. Тэрэн дээр дуулаад байдаг биз дээ. Тэгээ угаасаа дундуур нь Wolfism-ийн нөгөө Psycho Music яасан ямар ямар. За, Wolfism-ийн тухай нэг ярьж байна. За, тэгэнгүүтээ ингэж явж ийснаа үнэнгээ үнэнгээ ярья гэд ингээд за үнэнгээг бас дундуур нь оруулж ирж байна. Үнэнгээ ярья даа. Би чамайг үнэн чинь үнэн чи ярья даа. Нүүрэн Аа бас л те. За, тэгээд энэ дундуур нь бас ингээ нилээ явж байгаад өөр өөрөө хичээж турсан ямар ч diet-гүй те. Ямар ч тийм гам байхгүй, өөрөөрөө дуулж сурсан ямар ч гамгүй энэ тэр гээд бас үнэхээр cool үгс бол явж байна. За, тэгээд ийшээгээ явсаар байгаад нэг хэний тухай наран зууны нэг үг мөр явсан шүү. Тэг юу гэцээлээ. За, мэдэхгүй ямар ч наран зууныг дуулсан заяа. За, тэгснэ эндээс явж байгаад энэ бүр ямар аймшигтай хэсэг ороод ирвэ. За, сонсъё. Тохон чинээ юун да би тостой юугаа углая да. За, хатрия гэдэг одоо хатаараа шиг дуу байдаг шүү дээ. Ер нь бол уул нь бол хатрия гэдэг дуу үстэй. Гүүн болов бас хатаараа шиг гэдэг юм болоо. За, хатрия хатаараа шиг тэр дууны үгэн дээр дуун дээр бол самплдаж аваад нэг ийм болгоцсон. Тэгээ энэ бол бүр ямар аймшигтай сонсогдож байна. За, сонсъё. Nigeria, why are you serious? I'm a pit bull terrier. Тохон чинээ боовондоо би тостой кондом үгэлээ. Тонгож байгаа охиных нь би дотоожийг нь сугалъя. Уруулам минь зүхья, оройжонгоо нухъя. Эргэлдэх нь надья энэ дэлдэр янзаар шалцъя. Тоглоомонд нь хороо дүрээ толгой дээр нь тухалъя. Долоолцож хоорондоор нь хип хопыг нь сугалъя. Рэпрүүдэр надья энэ дэлдв янзаар нь дуудъя. Хорон үгсээр байлдъя би хип хопороо шалцъя. Яри ярья, их мөнгө их ярья. 3 сарья гудар дуусаад бүгд харьяа. Яри ярья, их мөнгө их ярья. 3 сарья 3 2 1 дарья. Alright. За, тэгээд би доошоогоо бас нэлээн ер нь комментүүдийг харсан. Тэгээ бас энэ тэнд story ер нь харсан. Тэгсэн чинь за Гинжин бол Gangbay дисэлчлээ. Тэр гэтээсэн тэгээд Гангааг дисчлээ. Тэр гэтсэн дундуур нь бодвол одоо миний би бол мэдэхгүй байна. Гангагийн одоо ямар нэгэн тийм дууны үг мүг орсон хэсэг байгаа юм уу юм шиг байна те. Тэгсэн өө хүүти. Тэгсэн хэн маань Гинжин маань бол ямар ч тийм одоо дүүгээ бол дийслэх тийм байхгүй яа, нэг хэдэн саагсан ах нар дүү нар нэг хэдэн пацаануудыг ингэж дийсэлж байгаа маа гэсэн тиймэрхүү хариултыг бол өгч байлээ. За, тэгээд өнөөдрийн reaction party бол үнэхээр бүр үнэхээр галзуу уран бүтээлийг бүгдээрээ хүлээн авлаа. За, тэгээд дараагийнхаа дугаараар уулзцгаая guys. Энэ хүрээд үнэхээр гоё reaction party гоё дуусгацгаая guys. Тэгээд 113 болон Гинжин зууны 100. Яри ярья, их мөнгөтэй ярья. Гудамж серия, psycho music mania. Яри ярья, их мөнгөтэй ярья. Гудамж серия, 3 2 1 дарья. Хин нүртийн нарья, хэрлэхгүй шууд гарья. Лалууд их юм ярьва. Би чамайг үнэн чинь үнэн чи ярья даа. Нүүрэн дээр минь нэнэж муулан цаагуур. Энэ чинь тэгээд үнэхээр хайруу. Өөрөө дуулж сурсан ямар ч мэргэжлийн гамгүй. Өөрөө хичээж турсан ямар ч diet гамгүй. Өөрийн чимээл дуулсан эргэж буцах замгүй. Өөрийгөө насаараа дуулсан илүү хуцах..